Үнцүүл энэ. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ хуулийн хилцэх асуудлыг бол дэмжиж байгаа. Тэгээ бас хэд хэдэн одоо тодруулах зүйл байгаа. За нэгдүгээр нь төслийн 7-гийн 1-т бол сум бол засаг захиргааны үндсэн нэгж гэсэн одоо ойлголт байгаа. Тэгэхээр одоо энэ залтаар бол төрийн үйлчлэгийн гол цөмийг аймаг биш харин сум иргэдэд үзүүлж явах хэрэгтэй. А гэтэл одоо жишээлбэл нийгмийн даатгалын 30 үйлчлэгийн дөнгөж 9 сум нь шийддэг, бусдын заавал аймгийн төв рүү явж шийдүүлдэг юм судалгаа байна л та. За тэгээд одоо жишээлбэл нийгмийн халамжийн үйлчлэгийн 32 үйлчлэгээ бүгд аймгийн төв рүү заавал явж шийдүүлдэг. Тэгэхээр одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэд ч юм уу те эдгээр хүмүүс тодорхой халамж авахын тулд заавал аймгийн төв рүү явж ингэж одоо үйлчлэгээ авах хэрэгтэй. Ийм зүйл болчоод байна л та. Тэгэхээр суманд бид нар илүү одоо энэ төрийн үйлчлэгээнийх нь эрх мэдлийн шилжүүлж өгөх хэрэгтэй. Тэгэхээр энэ одоо зүйлийг бид нар энэ хуулиар хангаж өгөх хэрэгтэй гэж бодчаа. За хоёрдугаарт болохоор сургууль цэцэрлэг эрүүл мэндийн үйлчлэгээ хүрэхэд одоо орон нутгийг илүү оролцоотой болгомоор агаадаг. Одоо жишээлбэл нэг сумын сургууль гэхэд хүүхдэн сумынх, за сургуулийн хөрөнгөн аймгийнх төсөв нь болохоор салбарын сайдынхан багцад явждаг. А гэтэл одоо энэ сургууль цэцэрлэг эмнэлэг соёлын үйлчлэгийг иргэдэд одоо чанартай хүргэх ажлыг сумын засаг дарга хариуцах ёстой. А тэгээ одоо сайдын боловсролын одоо жишээлбэл сайдын багцад төсөв нь батлагдаад аймгийн иргэдийн хурлаар нэг орчилсан болоод тэгээ суманд очиж байгаа юм. Тэгэхээр төрөүний одоо жишээл дорч ханд гишүүний яриад байдаг шинчлэлийг бид нар яг энүүгээр хийх хэрэгтэй. Сумын засаг дарга энэ жил бид нар сургуулийнхаа дээврийг засах юм уу эсвэл соёлын төвийнхөө одоо тий тоногт хөөрөмжийг авах юм уу гэдгээ тэндээ шийддэг тийм одоо эдийн засгийн шинчлэлийг энэ хуулиар бид нар бий болгох энэ боломжийг нээж өгөх хэрэгтэй гэдэг. За дээрэс нь одоо энэ тосхны асуудал байгаа. Сэлэнг аймаг бол одоо хамгийн олон тосхонтой 6 тосхонтой ийм аймаг байгаа. За дараа нь Хинти одоо тэгээ хөвсгөл гээд явдсан бэлээ. Тэгээд манай зарим тосхон бол бараг сумаас олон хүн амтай 2-3 мянган дээш. А дээрэс нь сумын төвөөс 130 км-ийн цаана ч юм уу тэгээ 80 км-ийн цаана оршдог. А тэгээ сумын үйлчлэгээ авахын тулд одоо баг гэж тооцогддог учраас тэр 100 хэдэн км явж ич заавал дээрэс нь зам байхгүй. Тэг ингээд заавал явж иж үйлчлэгээ авах хэрэгтэй болдог. Тэгэхээр энийг бас заавал бодолцож өгөх хэрэгтэй гэж бодож байна. За дээрэс нь сумын хилийн цэсийг өөрчлөх асуудлыг энэ хуулиар одоо зохицуулаагүй үлдсэн гэж үзэж байна. Төслийн 14-ийн 1-д бол одоо аймаг сум нийслэл дүүргийн хилийн цэсийг засгийн газар өргөн мэдүүлснээр их хурл батлана гэсэн байдаг. А энийг өөрчлөх асуудлыг ерөөсөө хуульчилж өгөөгүй учраас энэ дээр бол нэлийн асуудалтай. Одоо жишээлбэл одоо манай Сэлэнг аймгийн Сайхан сум баруун хэсгээрээ зэрэгэлдээ оршдог одоо орхон сумтай ингээ хилж идэг. А тэгээд нөгөө Сайхан сум нь одоо ингээ эдийн засгийн схэ дагаад хүн ам нь өсөөд идэг сүултээ бүр газаргүй болцсон. Тэгээд төсөвт спорт зал барина гэд мөнгө тусгачдаг гэтэл газар нь байхгүй. Төсөвт бол яг сайхан сум спорт зал гэд байж идэг. Газар байхгүй учраас одоо спорт зала барих боломжгүй болчихдаг юм. Тэгэхээр иймэрхүү байдлаар одоо эн чи эдийн засгаа дагаад хүмүүс нь өсөж байгаа газрын энэ хилийн цэсийг яаж өөрчлөх юм бэ гэдгийг зөвлөгийг хуульчилж тодорхой болгож өгөхгүй бол иймэрхүү асуудлууд нэлийн байна гэж бодож байна. За дээрэс нь энэ хуулийн 4-1-ийн 10-т орон нутгийн өмч гэдэг одоо энэ тодорхойлт явцуу тодорхойлогдсон гэж За ундрам гүшүүн 1 минут. За тэгэхээр орон нутгийн өмч гэдгийг одоо эд хөрөнгө гэдэг байдлаар тодорхойлсон байна. Энэ болохоор одоо энэ иргэний тухай хуулийнхаа дагуу явах ёстой гэж бодож байгаа. Энийг ажлын хэсэг анхаарна баха гэж бодож байна. За мөн одоо энэ нэр томьёо хэсэгт нь энэ хуулийн төслөөр бол орон нутгийн эрх хэмжээ, орон нутгийн удирдлага, нутгийн өмч, чиг үүрэг гэж чухал ойлголтуудыг бол тодорхойлсон боловч орон нутг гэж өөрөө яг юу юм бэ гэдгийг тодорхойлоогүй байна. Тэгэхээр энийг бол ажлын хэсэг дээр тодорхойлох ёстой гэж бодож байна. За ярил. За замын урлагийн сквотер гэж асуултанд хариулъя. За эрхэм гишүүн ундрамын
асуултанд хариулъя. За сүүлийнхэн асуудлаас эхлэхэд орон нутаг гэдгээ бол бид нар тодорхойлсон байгаа. 4.1-1 дээр нэгж гэж аймаг сум баг нийслэл дүүрэг хорог гэж. Тэгэхээр орон нутаг гэдэг бол энэ бол манай эрх зүйн засаглалын одоо ийм багтаамжтай ойлголт байдаг. Тэгээ энэ юу гэхээр улсаас бусад одоо төвшин буюу аймаг сум баг нийслэл дүүрэг хорог гэдэг бол өөрө орон нутаг болчихж байгаа эрх. Энэ бол эрх хэмжээ, эрх мэдлийн багтаамж ойлголт. Тэгэхээр энэ бол тодорхойлт бол орсон гэж хэлж болно. За дараа нь бол орон нутгийн өмчийн асуудлаа таны хэлж байгаа санааг бол ажлын хэсэг дээр ярьж хүлээж авсан. Та яг зөв асуудал үндсэн. Эд хөрөнгө хязгаарлахаар иргэнийхээ хуулийнхаа яг үрэнд таны хэлсэн саналыг бол хүлээж авч тусгаж байгаа. А 3 дугаарт сайхан сумын асуудал газар тодорхой жишээ кейс татчихээс газаргүй болсон асуудал. Ер нь бол ийм асуудал бол түгээмэл байгаа. Нэгжийн хуулиар бол энийг одоо ямар нэгэн байдлаар зохицуултгүй орхиогүй гэж ойлгож байгаа. Ягаад гэвэл та сая өөрөө хэллээ. 14-р зүйлийн 1-дэр аймаг сум нийслэл дүүргийн хилийн засгийн засгийн газрын өргөн мэдүүлснээр их хурл батлна гэдэг нь энэ дотроо бид нар хилийн засгийг өөрчлөх асуудал баг бүгд багтж байгаа. Бүгд багтж байгаа. Ер нь энэ хилийн засгийн асуудал төрөний тэр сумдыг одоо нэгтгэх, томруулах, аймагуудыг нэгтгэх, нийлүүлэх гэх өөрчлөлт зохион байгуулалттай холбоотой асуудал, нэг их багц асуудал яваад байгаа. Дарханд ч гэсэн одоо Шарын голын асуудал гэж хүнд байдаг. Таны хэлдэг одоо шиг Сэлэнг аймгийн одоо нэг суманд нэг айлынх нь хүн одоо Баянголд гэдэг юм уу ингээд бүртгэлтэй, нэг нь Шарангоолдоо бүртгэлтэй, нэг нь Хонгор суманд бүртгэлтэй, нэг нь бүр Дархандаа бүртгэлтэй. Нэг айлын хүмүүс 3-4 суманд одоо бүр 2 өөр аймгийн гэдэг ингээд бүртгэл. Яах гэж байгаа юм хэр газар, боловсрол, эрүүл мэндийн үйлчилгээ, засаг захааны бусад үйлчилгээ авахын тулд гэр бүлүүдээ хуваагдаж ингээд одоо дотроо. Тэр айл гэрийг задалдаг нэгж байж болохгүй. Энэ бол үнэхээр одоо хурц одоо асуудал тулгарсныг бол таацаа жишээгэрэл. А энийг бол энэ хуулиар бол ямар нэгэн байдлаар гохтгийгэ бол байхгүй. Харин ч одоо манай зарим одоо хүмүүс маань хэлсэн. Ер нь та нар чи энэ хилийн засгийг хялбархаа өөрчлөлтөг ийм байдал үүсгэхэд байгаа юм биш үсттэй гэдэг ийм болгоомжтой үтэл ирээд. Чухамдаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэлцэх үед бид нэр бас энийг одоо бас жоохон сулруулсан шүү дээ. Хит одоо хатуу хурал мөрлийн шаардлага одоо авч санал манал авч идэг бас ингээ болиулсан юм би. Ер нь хилийн засгийн асуудал бол хийгдэхгүй л яваад байгаа. Одоо тэр мөнх өргөл гişүүн ч гэсэн энэ ард дэмжээгүй санал дотор явж байгаа тэр алтан үе гişүүний одоо хилдэг асуудлууд аймгийн төвд ойрхон байгаа сумдыг нийлүүлэх асуудал яригдж байгаа гэдэг. Энэ бол одоо засгийн газруудын хийх гээд одоо бараг 20 жил хийж чадахгүй байгаа ажил. Тэрнээс хуулиас яг одоо болж ийнхээс илүүтэй бид үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт энийг одоо сулруулж янзалж өгсөн. Одоо энэ хуулиараа ч гэсэн энд нэг саад тодгор байхгүй. Инээс цааш явах нөхөр харин ч эсэргүүцэлтэй тулчих гээд байгаа. За тэр тосхны асуудал дээр би таны асуудлыг бид одоо шийдэж өгсөн. Төслийн одоо асууж байгаа асуудал дээр тосхон тэр сум багийн чиг үүргийг шилжүүлэх асуудлыг энэ 69 юу одоо төслийн бол 71-3 дээр заасан байна. Тэгэхээр энэ асуудал бол шийдэгдэнэ. Тосхон тэр эрхийн чиг үүргийг шилжүүлчихэр заавал сум руугаа яваад байх шаардлага бол үүсэхгүй юм байна. За тэр эхний асуудал болсон тэр төслийн суманд илүү одоо эрх мэдэл өгөх тухай асуудлууд гэж ярьж байна. Тэгээ энэ бол бид нар энэ таны хэлдэг тэр даатгалын гэхэд сая 30-ийнх нь 9 нь одоо суманд байдаг гэхэд бид нар энийг төрөөс гүйцэтгүүлэх чиг үүрэг дотор хийж өгсөн байна. Тэгээ энэ бол салбар хүмүүсийн хамгийн их анхаарал татж байгаа асуудал энэ томилгоо төсвийн асуудал дээр бол ярьж байна. Сум аймаг яах юм бэ? Ер нь сумыг үндсэн нэгж болгодгийн шалтгаан нь аймаг гэдэг бол дангаараа өөрөө зүүнийг борч байгаа зүйл биш. Сумуудын нийлбэр нь аймаг болж байгаа. Аймаг нь суманд үйлчлэх зориулттай юм байна. Тэгэхээр таны хэлдгээр энэ бодлого хилээд байгаа санааг энэ хууль дэмжиж өгч байгаа учраас энэ хууль гарсны дараа чухамдаа бол энэ сум руугаа айл болохоор одоо юм аа үргэх, шилжүүлэх тэгээ сумаасаа сурчлах. За. За цаашаа дараагийн ер нь энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн чигсэн засаг захиргааны нутгийн төсөл нэг жиг хууль явуулах чинь орон нутаг дээр Европын ардын 5 зарчим гэж санхүүгийн бий даасан байдал болсон хүчний бий даасан байдал нутгийн удирдлагын хамгаалтыг их сайжруулсан хууль хийж байгаа шүү дээ тийм ээ тэрнийг ажлын хэсэг хууль санаачлагч тус их ярьсан. За одоо Цэдэн домын тэр мунц гүшүүн их засаг тэнх басна.